хүн компани хооронд ялгаатай байгаа гэдэг. Сүүлийн үед ерөөсөөр бараг Монгол банкын тушааж байгаа алтных нь бараг 60 гаруй хувь нь хувьнаар нэрээ тушаадаг болсон гэж. Тэгжээ татвараас сухчааж байгаа юм байна. Нөөтөөс сухчааж байгаа юм байна гэж ойлгочих. Энийг зөвслөхгүй бол болохгүй гэж. Би та нар энэ дээр ямар ажил хийж гэнэ гэж би дахиад асуух гээд байна. Нэгдүгээрт, хоёрдугаарт нэг юм одоо энэ татвар яригдж байгаатай холбоотой одоо цэстээр яригдж байгаатай холбоотой нэг юм асуух гээд байна. Угаах үйлдвэр нүүрсний одоо жишээлбэл цэвэршүүлэх үйлдвэр алтнэж байдаг юм уу? Эцсийн болон үйлдвэр дисхайлуулах үйлдвэр энэ ингээ баригдах юм бол өөрөө ордгүй байх юм бол өөр хүмүүсээс аваа цааш нь эцсийн бүтээгдэхүүн болгоо гаргах юм бол татвар төлөх юм байна гэж ойлгож байгаа. Би ойлгож байгаа юм бид миний зөв ойлгож байгаа. Энэ бол нөөц төлөөд явах юм байна гэж. Тэгэхээр тэр үйлдвэрүүд нь ямар ч өрсөлдөх чадваргүй юм байна. 4 5 одоо ордуудын дунд нэг одоо угаах үйлдвэрч юм хайлуулах үйлдвэр тавьчих юм бол тэр нь болоод ирсөн. Ямар ч ашиггүй юм байна. Ягаад гэвэл одоо бүр гаргаж байгаа өөрөө ордтой эзэн өөрөө нөгөөдхөө гаргах юм бол ямар татвар төлөхгүй юм байна. Экспортын татвар төлөхгүй юм байна. Ингэж бай ойлгочих. 3 дугаарт нь надад нэг юм хэлээдгээ шижлэж байгаа. Гадныхан аюух яриад ах юм. Бидэн лөө хөрөнгө оруулалт оржж байгаа хөрөнгө оруулалтаас нь шууд татвар авч яана гэж. Шууд татвар авч яана гэж. Энэ ямар татвар юм бэ? Яхаараа гадны хөрөнгө оруулж байгаа хөрөнгө оруулалтаас нь шууд татвар аваад байгаа энэ төр авдаг татвар нь орж ирээд үйл ажиллагаа явуулаад энэ төр үйлдвэр мөлдөр барихаас өмнө орж иж байгаа шууд хөрөнгнөөс нь өв орж байгаа мөнгнөөс нь шууд татвар авч чинь гэж яриад байгаа. Энэ дээр нэг тэгэхгүй болохоор энэ чирдээс гаднаас хөрөнгө оруулалтууд байхгүй боллоо да Монголд. Сүүлд бүрч хөрөнгө оруулах боллоо. Одоо нэг хэдэн хятадд л оруулах юм шиг байна л да. Тэгээ бүгдэр дуусах юм байна л да энэ янзаараа. Оруулсан хүмүүс нь гараа явах юм байна. Оруулах юм байхгүй болох юм байна. Тийм болохоор энэ нэг хөрөнгө оруулалтын асуудлаар үүссэн над би буруу ярьж иж магадгүй та нар их нэг л их зөв тайлбарлаж ойлгуулж энэ дээр надад нэг тайлбар өгөөтгөөч гэж хэлчихэж байгаа. Ягаад гэвэл гадны хэд хэдэн хүмүүс бид нар шинээр татвар тавьчихтай гэж би ойлголттой сууж байгаа. Надад нэг тийм дээр хариу өгөөтгөөч. 82 дугаар микрофон. Цэцгийн дүгнэлттэй холбоотой асуулт асууж хариултаа. За, дам учир гэшин асуулт дээр үлээ. За, шинэлэн тухайн хуулийн нэмэлт өөрчлөлт маань нөөцлөлт маань хэрэгжээд нэг 3 сар болж чинь болж байна. Зохион байгуулалттай холбоотойгоор бид нар ер нь татварын найрсан зохицуулалтын асуудлыг бол 47.8 зохицуулсан байгаа. Энэ хуулийн 47.5 заасан хөдөр бажим бүтээгдэхүүн борлуулалтын төвшөнд тавигдах шаардлага, ангилал, тооцох үндсэн зарчим, аргачлалыг геолог уулархан болон санхүүгийн асуудал иргэсэн төрийн захын төв байгууллагын саналыг үндэслэн захын газар батлнаа гэдэг юм зохицуулалт явж гисэн. Энэ ажлын өрөөнд бол бид нар журмыг бол боловсруулад эцэлсэн байгаа. Удахгүй засгийн газар бол данаар бол хилсүүж батлуулах ажлыг үл зохион байгуулнаа. Хөрөнгө оруулагч нарт бол татварын дарамт байгаа талаар мөн тодруулж гэсэн үг. Энийг бол бидний хувьд бол тусгаар шилжүүлсэн тохиолдолд бол 30 татвар авах юм зохицуулт байгаа. Энтэй холбоотойгоор таньд асууж байна гэж ойлгож байна. Ер нь бол энийг бол бас багасгах энэ асуудал бол явж байгаа. Удахгүй онгороод бол 10% болно. За баярлалаа. Эрхэм гүшүүн Төмөр Баатрын аюур сайхан асуулт. За гүшүүдийнхаа мэндийг